Тара бас гэнэ. Одоо би Номын баяд ирчээд байна. За та нарт энэ үзүүлэн эдээ үзүүлье. Энэ манай юм. За та нар номын үзэлч ингээд зургийг харуулъя. Номын баяр За энэ За тухай бараг дараагийнхаа номын баяр энэ юм шиг шар Одоо хүүхдүүдээс судалгаа авалтай. Хүүхдүүдээс судалгаа. YouTube хийхээр чи арай иччих гээд байгаа. Дэш оруулах. Дэш оруулах. Дэш оруулах. Дээш аль нэг хүүхэд ээжигээ хайж явж байгаа төөрчсөн ээжээсээ. Тэгээд одоо ингээд сэлэнгэ ингээд энэ хүүхдийг ингээд өглөг Сэлэнг гэж. Сэлэнг ингээд энэ хүүхдийг Монгол биш ээ. За Баян гол гээд 38 дахь сургуулийн хүүхдийг зориулсан байна. Баян сургууль мөртлөө гол юм байна уу? 34 сургууль. Хэвээ ингээд юм номнууд байна. Үсний намайг. Энэ тэр зүг миний ас дагаж явдаг юм гэсэн үү? За тэгээ Монголын зургууд байна. Тэр юм бол очиж хараа. Хоолой монгол гэх номын судалгаа юм шиг. За номын баярын зургийн үзэсгэлэн гэж байна. Чи одоо наад YouTube хичнээн минут яах юм? За би бүтэн зориулнаа. За баярлалаа.